За баярлалаа. Тэгэхээр төсвийн хуулийг дагуулж өргөн баригдж ирсэн хуулиудын төслийн талаар ярилцж байна. Тэгэхээр би бол хамгийн түрүү ийм л бодоод байна л да. Үнэхээр энэ улсын төсвөөс бараг давсан шахуу хөрөнгийг ирэх захирж байгаа улсууд бол энэ төрийн өмчтэй компаниуд байгаа юм аа. Энэ чинь байдлыг тийм амар биш байлгаад байна. Тийм учраас энэ нөхдүүдийн эрх үүрэг, хөрөнгө, зардал, санхүүгийн хариуцлагыг сайжруулах, инүүгээрээ дамжуулж валютынхаа нөөц, ханш, за тэгээд төлбөр, гадаа төлбөр тооцоо гүйцэтгэх төр тэнцлийнхээ нааштай байдал, эргээд тэр инфляцийнхаа асуудлыг шийднэ гэвэл тэр асуудлуудаа оруулж ирэхгүй юм уу? Тэр компаниудынхаа харилцааг зөв зохицуулах хууль үүсч орж ирэхгүй юм уу? Нэг юм асуудал байна. Хоёр дахь асуудал энэ хуулийг дагуулад өргөн баригдсан хуулиуд дотроос анхдагч хуулиуд байна. Бүхэл бүтэн багц хуулийн өргөн баригдсан хуулиуд ч байгаад байгаа маа. Жишээ нь газрын тухай хууль, газар өмчлөлийн тухай хууль ороод ирж байгаа юм. Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах хөдөө орон нутгаар шилжин суурилтыг дэмжих бодлого байх шиг байна. Зөв гэж бодож байна. Гэхдээ энэний цаана олон юм байна лээ. Алсын аймагуд руу магадгүй энэ хууль гайгүй хэрэгжиж мэднэ. Төвөө аймаг дээр бол нэлээ хүндрэх юм байна лээ. Улаанбаатараас гарсан хүнд газар эзэмшүүлдэг, эзэмших эрхийн гэрчлэгээний хугацаа дуусахаар өмчлүүлдэг. Энэ үйл явц чинь яг энэ хотын төвлөрлийн бууруулахад нөлөөгөө өгөх юм уу? Энийг юу гэж үзэж байна вэ? Хоёр дахь зүйл. Хүүхдийн мөнгийг бид халамж биш хөгж, ирээдүйн хөгжлийг нь дэмжих хөрөнгөө гэж үзээд ирээдүйн өвс сангаасаа өгвөл яасан юм бэ? Тийм учраас тэр өвс сангийн хууль дээр оруулах гээд байгаа өөрчлөлтөө татаад авчих болцоо байхгүй юм уу? Хуримтлын нэгдсэн сангийнхаа хуулийг оруулж ирээд тэрнийхээ нэг бүрэлдэхүүн хэсэг нь энэ ирээдүйн өвс сангийн чинь асуудал явоод тэгээд тэрний тэр менежмент үржилтийн ажлыг тэр хуулийнхаа зохицуулалтаар авч явуун гэд зориул яасан юм бэ? Нэг хэсэг нь хуримтлалтай болголт. Энэ талаас нь бодвол яасан юм гэж. Ашигт малтруудын тухай хуулинд өөрчлөлтүүд орсон байна лээ. Нийт Монгол ажилчдын 5-аас доошгүй хувь нь орон нутгийн буюу сумын ажилчд байхаар заасан. Тэр энийг хангаагүй тохиолдолд хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 2 дахин нэмэгдүүлж төлбөр авахар хуулинд тусчээ. Тэр төлбөрийг уг нь яг тухайн суманд нь үлдээчихмээр байна. Тэгвэл тэр сумын хөдөлмөр эрхлэлт ажлын байр нэмэгдэлтийн асуудалд нэлээд бодтой үр дүн болно. Энүүнийг ингэж өөрчлөх зохицуулах болцоо байгаа юу гэж нэг ийм асуулт байна. За гүйцэтгэх засаглалын хяналтын тухай хууль ороод ирсэн юм билээ. Энэ анхдагч хууль энийг их бодмоор зүйл байгаад байгаа. Ер нь одоо энэ реформ хийж байгаа чиг үүрэг бүтцийн том өөрчлөлт хийж байгаа тохиолдолд тухайлсан нэг аймаг нэгждээр түр журам зохицуулалтаар туршиж үзээд оноо алдаагаа дэнслээд тэгээд илүү сайжруулсан хувилбартай эрх зүйн зохицуулалтаа хийгээд үндэснийхээ хэмжээнд мөрдөөд ажилдаг байвал бидэнд онолт нь зөв болох юм биш үү? Яг нарийндаа бол явж исэн практик одоо бүх байдлыг ингээд харьцуулаад үгнэхээр ярих зүйлүүд их олон байгаа. Тэгтээ даан цаг бага юм ярьж боломгүй байна. Тэр төсвийн хууль батлагтай холбогдуулаад авч хэрэгжүүлэх харах хэмжээний тогтоол байгаа маа. Тэр тогтоолын нэгдэх заалтаар тэр 24 оноос эхлэх төсөв арга хэмжээний жигсаал бичсэн байгаа маа. Яаж гарч ирээд байна нөхдүүдээ? 2-3 хувь аймаг дээр юм хийн, бусд дээр нь юм эхлүүлэхгүй гэсэн санаа байлээ шүү дээ. Ингэмгүй байна шүү. 3 дахь заалтан дээр нь тэр За сангийн ам харууллаа 80 дээр хэн батар. За бацаал гүшүүний асуултанд хариулъя. За бид энэ оны өгн 2022 оны төсвийн хуулийг улсын хуралд өргөн байх яг өнгөрсөн жилдээ яг үед бид төрийн компаниудын шинчилэн асуудлыг бол энэ төсөвтэй төсвийн төсөлтэйгээ хамт бол ингэж улсын хуралд өргөн мэдүүлж бол батлуулсан байна. За энүүн дээр бол бид яг энэ төрийн компаниудын бүтцийн өөрчлөлт төрийн компаниудын засаглалын хувьд бол сайжруулах бүтцийн өөрчлөлт хийх гэдэг. Энэний дагуу энэ 2022 оны 6 сарын 29-ны өдрийн засгийн газрын шийдвэрээр энэ төрийн компаниудын үр ашиг засаглалын сайжруулах шинжилгээг хийх гэдэг бүтцийн өөрчлөлтөө нэгтгэн нийлүүлэг зохион байгуулах
удирдлагын хувьд үр дүнтэй ажиллах хэмжлэлийн энэ заалтууд бол засгийн газрын тогтоолоор хэрэгжүүлээд бол ажиллаж байгаа. Ер нь төрийн компаниудын яг энэ тэгээд энэ засгийн газраас бол холбогдох салбарын яамдууд нь үүрэг өгөөд энэ арга хэмжээг бол уг нь төрийн компаниудын шинжилгээг энэ оны төсвөөс эхлээд хэрэгжүүлээд ингээд явж байгаа үе шаттайгаар. Тийм учраас бид нар яг энэ төсвийн эх орны төсвийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн хуулийн төсөлдөр бол төрийн компаниудын талаар бол тусдаа арга хэмжээг бол оруулж ирээгүй. Хурлын төвшөнд бол шийдвэрүүдээ гаргаад засаг дүүрэх хэрэгцээ засгийн газрын төвшөнд бол энэ төрийн компаниудын шинжилгээ асуудлуудыг бол бид эрчимжүүлэх асуудал дээр анхаарал хэрэгжилтэн дээр анхаарал явуух нь бол явж байгаа гэдэг лээ. За газрын хувьд бол бид нэр за ер нь бол бид нар төвлөрлийг сааруулах Улаанбаатар хотоос хөдөө орнууд шилжин сууршилтай холбоотой хэд хэдэн багц арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. За хэрвээ юу яавал энэ дээр бид нэр за санхүүгийн хувьд нь ипотекийн зээл энэ төргээд багц арга хэмжээ надаа байгаа. За яг одоо өнөөдөр бол ингээд хөдөө орнууд Улаанбаатар хүн очиж сууршихад бол газрын хувьд бол маргаантай асуудал байгаа учраас энэ дээр газрын хуулийн өөрчлөлтийг бол оруулж ирсэн байгаа. Газрыг бол нэг удаа 0.7 га газрыг олгоно гэдэг ийм байдлаар. Тийм учраас энэ дээр бол бид бол ийм байгаад байгаа. Газрын хуулийн дээр нийслэл одоо яг хөө гэр бүлийн хэрэгцээнд бол 0.7 га газар ингээд өгнө. Тэгэд энэ асуудлыг бол байршлыг нь бол засгийн газар тогтооно гэдгээр энэ хуулийн за ингээд оруулж өгсөн байгаа. За энэ бол гол зорилго нь бол бид юун дээрээ л хийчихэж байгаа юм. Төвлөрийн сааралтай холбоотой энэ газрыг оруулж ярьж байгаа юм. За ирээдүйн сантай холбоотой хуримтлал үүсгэхээр бол төсөв батлагдсан. Яг хэрэгжилтийн явцтай бол үнэхээр тодруулах уу? Анай дээр нэг минут нэмж. За, асуултын гүйцэд хариулъя. Яг ирээдүйн сандар бол сая ингээд хоримтлал үүсгэнэ гэсэн яг боддоор бол хоримтлал үүсгэх учраас бид улсын төсөрөө бол ингээд хүүхдийн мөнгө татж авч үзсэн. Ирээдүйн сан хоримтлал байдлаар бол цааш тааваад явнаа. Тодорхой 2-3 жилийн хугацаанд шилжилтийн юм авч хэрэгжүүлнэ гэж. За, ашид малтмын хууль дээр бол бид яг таны хэлж байгаатай адилхан энэс их хэтэрсэн юмны бид нар тухайн суманд нь бий болохоор ингэж хуулийн өөрчлөлтөд нь тусгаж өгсөн байгаа. Бид нэр энэ дээр бол бүр сумьяас одоо жишээ нь орон нутгаас бол ийм хүсэл тавьсан үндснэр энийг бид нар хийж байгаа. Жишээ нь орон нутгийн сумын засаг дарга бол бид ийм байдлаар ганц бололцоотой хянах юм нь бид тэр гадаад иргэдийн юм байр ингэ хоёрт бид нар орон нутгийн ажлын байрыг төрхөө аваачаа гэдэг юм байдлаар ер нь энэ ашид малтмалтай холбоотой орон нутгийн харилцааг бол сангийн авал нэлээд судалж үзсэн. Бусад орнуудын жишээг харахад тухайн орон нутгаас ажлын байрыг за улсын хурлын гишүүн Чаданбын Батэрд нь асуулт. За